Та бүхэн сайн байцгаана уу? Цагийн үйлдэл бол нэвтрүүлгийн шин дугаар шууд та бүхэнд хүрэх гэж байна. Өнөөдөр манай нэвтрүүлгээр улсын хурлын гишүүн цахим хөгжил харилцан холбооны сайд учирлыг нэвтрүүлэхдээ ураад байна. За цаг зав гаргаа ирсэнд баярлалаа. Айхтар бөглөрөөтэй явж ирлээ дээ хоёулаа тийм ээ. За тэгэхээр би болоод байгаа үйл явдлуудыг яг шууд ярихаас өмнө таны одоо ажил хөдөлмөрийн гэх юм уу түүхээс эхлэмээр байж байгаа байхгүй юу? Тэгэхээр цахим бодлого гэдэг үгсийн санд минь баг нэгтгэж бат орж ирээгүй шүүд 2018. Та тэр үед улсын хурлын цахим бодлогын төр хороо гэж байгуулж ийж. Тэгээ би энийг 18 онд төр хороо дүнгэж байгуулж эхэлчихсэн байна гэж ягаад ч юм намтрыг чи харж байгаа бодсон л доо. Тэр үед яагаад тийм шаардлага гарч энэ цахим бодлого гэдэг юм бүр ингээд улсын хурл руу орж ирсэн тэр үеийг байдлаас хуваалцаач. За миний хувьд бол 2012-16 онд дүүргийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж исэн. Одоо жижиг парламент. Тэгээд дүүргийн орон нутгийн өөрөө удирдах байгууллагад ажиллаж исэн. Тухайн үед бол бас англид сурвал төгсж ирээд ер нь одоо дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагын технологид суурилсан. Технологийн сорилт бэрхшээлээс бол холдох юм гарцгүй болж байгаа юм байна гэдгийг бас мэдэрч ирсэн цаг үе. Тэгээ тухайн үед ч гэсэн энэ ил тод байдал, нээлттэй байдал, за энэ технологийн дэвшлиг шийдвэр гаргалтанд ашиглах гээл та дүүргийн уралд ч гэсэн ярьдаг байлаа. Тэгээ 16 онд улсын хурл сонгогдсон. Тэгээд анх улсын хурл сонгогдсоныхаа дараа энэ инновацийн үйл ажиллагаа дэмжих лобби бүлэг гэж байгуулад. Тэгээд энэ инновац, технологи гэж ярьдаг. За тухайн үед бас 2018 онд бол манай улсын хурлын гишүүдээс за өнөөдрийн одоо үндэсний аюулгүй сүлжээ ажлын албаны дарга байсан одоо манай Жаданбагийн энэ хоёр гишүүн за одоо энэ Зэ Наран Туяа гишүүн тэгэл одоо тухайн гишүүд бол энэ цахим бодлогыг асуудлыг эрхэлсэн байнгын хороо биш гэхэд нэг юм төр хорооны статус бас хэрэгтэй. Тэгжиж энэ харилцаа холбоо мэдээллийн технологи энэ инновац гэсэн шин зутам дэлхийн нийтэд юм тренд болоод хөгжлийн чиг хандлага болоод байгаа бодлогуудыг тухайлаа авч үзэхгүй бол зөвхөн нэг эдийн засгийн байнгын орооны төвшөнд яг энэ харилцаа холбооны асуудлыг технологийн асуудлыг ярьсаар байгаад магадгүй нэг эдийн засгийн байнгын ороо ч улс орны эдийн засгийн гол бодлогуудыг авч үздэг юм байнгын ороо. Тэгэхээр манай энэ салбарын энэ технологийн асуудлууд бол мэдээж тухайн байнгын орооны гол анхаарах зүйл биш байна. Тийм учраас ер нь юм цахим бодлогын төр хороотой болов яасан бэ гэдэг саналуудыг бол дэвшүүлж ийсэн. Тэгээд тухайн үед бол бидний 7 гишүү санаачлаад цахим бодлогын төр хорог байгуулсан. Ер нь их хурл дээр бол нэлээд хэд хэдэн байнгын ороо ажиллаж ийсэн бэл. Одоо нийслэлийн асуудлыг хэлсэн төр орооч байсан юм бэлээ. Хэд хэдэн төр ороо. Гэхдээ яг нэг юм бүтц байгуулагдаад, яг нэг хууль боловсруулад, яг нэг тогтмол үйл ажиллагаа явуулж ирсэн төдийлөн байхгүй. За тийм учраас энэ цахим бодлогын төр хорог анх байгуулагдаад бид нар харилцаа холбоо радио төлгөн шуудангийн хуулинд өөрчлөлт оруулах дээр ажиллаад тэгээд дээрэс нь тухайн үед бол засгийн газартайгаа хамтарч ажиллах юм эхлэлийг тавиад төр хороо байгуулагдсан. Тэгээд улсын хурл дээр улсын хурлын хуулинд бол төр хороо нь өөрөө байнгын орооны эрхлэх асуудлыг хариуцсан. Тийм эрхтэй байна. Гэхдээ асуудлыг тухайн асуудлыгаа хэлцэж дуусаад татан буугдана гэдэг ийм эрх зүйн орчинтой. Оо за. Тийм тухайн үед. Тэгээд ингээд төр хорооны зорилт бол юу гэж цахим бодлогын цахим шилжилтийн асуудлыг хэлцэж дуусаад татан буугдах болцоо шүү. Тэгэж хязгааргүй ингээд цаг хугацааг тооцох болцоогүй. Тэгээд төр хороо байгуулагдчихсан. Ингээд тухайн үед 2019 онд бидний төр хорооны гишүүдийг одоо өнөөдөр ерөнхий сайд одоо тухайн үе хэрэгжлэхийн дарга одоо оюун эрдэн сайд за тухайн үе бас ерөнхий сайд одоо хөрөлсөх ерөнхий сайд биднийг одоо сүлээж авч уулзаад их хурлж бай засгийн газарч бай энэ цахим шилжилт энэ технологийн дэвшлээс бол холдох ёсгүй. Тийм учраас их хурл засгийн газрын хамтарсан юм ажлын хэсэг байгуулъя гэж зориод тэгээ энэ төр хороо нэг гишүүдийн хамтаар одоо улсын хурлын дэд даргаар санж мэт гишүү ажиллаж исэн. Тэгээд биднийг тэр нөгөө стонд анхны альчлыг зохион байгуулах юм болцоо болгосон. Анхны гэж хэлж байгаа нь юу юм гэхээр их хурл засгийн газрын хамтарсан бүрэлдэхүүн бол анхудаа стонд очиж ирсэн. Тэгээд стонд очих чинь бид нарыг нөгөө л нэг танилцдаг хүмүүс байна. Тэ одоо 14 дэх удаага манад ирж байгаа юм уу та нар одоо сайхан танилцаад л явах байх гэж бид нар хүлээж авсан шүү дээ. Тэгтээд энэ бол танилцгаа ил байсангүй. Тухайн үед очисон
Эстоны цахим засаглалын актим дээр уулзалт хийсэн. Тэгээ ерөөсөө зорьсон. Сайн жишгийг, сайн туршлагыг богино хугацаанд нэвтрүүлээ. А цахимжилт гэдэг бол технологийн асуудал биш гэдгийг тухайд олон орчлогоо мэдэрсэн. Улс төрийн мандал хэрэгтэй юм байна. Хууль эрх зүйн орчныг сайжруулахаас эхэлх юм байна. Тэр цагт бол технологи бол шийдэж болох асуудал юм байна гэдгийг мэдээд цахим засаглалын актимтай Монгол Улсын засгийн газар зөвлөх үйлчилгээний гэрээ байгуулад яг бид нарт юм чиглэлүүр гаргаж өгсөн. Тэгжиж одоо 20 онд одоо анх өнөөдөр энэ гар утсанд байгаа E-Монгол гэдэг аппликейшн дээр бүгд нэгдсэн. Байнгын хороотой болоод. За хоёулаа түүхий яриагаа ингээд түр яагаадах юм. За ерөөсөө ойрын хэд хоног бол хүмүүсийн эрэг сайхан мэдээ гэж бүр тодтогч хашилтанд хийжгаад тараасан бусдтайгаа хуваалцсан мэдээ бол Starlink Монголд орж ирлээ гэдэг мэдээ байлаа. За таа ч их олон газар ярилцлага өглөө энэ талын мэдээ мэдээлчих явлаа. Тэрийг давтахгүй зарим нэг асуултыг асууя гэж бодож би таныг өрсөн л та. Үн гараад бараг хаанаа судалтаж ах вэ? Яаж ах вэ гэж заавар нь гараад уцтай зар маяг юм яваад ирсэн. Үн их вэ гэж зарим нэг нь тэгжээ. Зарим нэг нь ийм байх ёстой гэж тэгжээ. Та бол үн харьцан уу бага гэж хэлэх бах. Гэхдээ. За харилцан холбооны салбарт бол ер нь эрхчлөлөг л авч ирж байгаа юм л да. Нэг талаас бол хэрэглэгч нарт сонголтыг л бий болгож байгаа. Хүн энд АЗ-аас БЦ-г рүү явбал автобусаар явж болно, такси аваад явж болно, алхаад явж болно гэдэг шиг харилцан холбооны салбарт юм сонголтыг л бий болгож байгаа. Иргэдэд. Тэгээ өөр нэг боломж. Тэгээ ер нь 90 оноос өмнө бол холбооны яам байгуулагдаж тэгээ одоо манай ахмдууд бол өнөөдрийн харилцан холбооны суурь дэд үтсийг хөгжүүлэхэд зүтгэж хичээж ажилласны үр дүнд өнөөдрийн харилцан холбооны суурь тавигдсан. Үндэсний олон нийтийн телевизч гисэн эфирээ цацаж эхэлсэн. Тэгээ анхны радио, тэгэл онхлын шуудангийн түүх гэл энэ болгон болвол манай ахмдуудын бүтээсэн түүх. Тэгээ ахмд сайд нартаа одоо Хөдөлмөрийн Баатар Готуу сайдтай уулзах, Норожугатай уулзах гэсэн. Харилцан холбооны салбарт бидний ихлүүлсэн ажил шин дэд үтцийг л эрэлхийл гэдгийг зөвлөдөг. Тийм ч учраас энэ салбарын сайдар төмөлөгцснөгөө дараа бол би юу гэж ойлгосон бэ гэхээр ер нь энэ салбар шин дэд үтцийг л бий болгоё гэж зорьсон. За тэгээд төвшлтийн технологиос бол хин нэгэн ухрах хэрэг байдггүй. Технологи бол бид нарыг ерөөс хүлээдэггүй. Анхны пейжер гэж гарч ирэл. Тийм. Тэр хэсэг хугацаанд байсан гар утастай болчоор хүн юу гэж л энэ тохиолдолд ирэнгүүт утсаар ярьдаг болсон тохиол пейжерийг хэрэглэх юм. Тэр шиг технологи ингээд хурдтай явж байна шүү дээ. За тэгээд энэ нам орбитын хэмэлт байгууллагын үйлчлэгээ үзүүлэгч маш олон компаниуд байдаг. Тэдний нэг нь л энэ SpaceX Starlink. Өнгөрсөн жил Mobile World Congress гэж дэлхийн өөрөө холбооны конгресс үеэр OneWeb гэж компанитай хүртэл уулзаж Монгол дарах асуудлаар ярьж л байла. Маш олон компаниуд л төрж гарч байна шүү дээ. Тэгэхээр эдний нэг нь л SpaceX Starlink. Тэгэхээр бид нар бол зөвхөн эрсэн орчноо нээгээл аль аль компани орж ирэх боломжоор л хангах хэрэгтэй болохоос биш. Нэг компани дүүлчлээд байх та бас биш шүү дээ. Тэгээ яг хөө үний асуудал дээр бол боломжтой наваа. Яванда нөхцөл байдлыг. Яг үүдээ боломжтой илүү одоо юу гэдэг шилэн кабелийн интернетээр энэ сая 500 автогад 400 метр квадрат талбай дээр тий зүгээр хотод Улаанбаатар хотод жишээ нь одоо телевиз дээр шилэн кабелээр интернет аваад үнэн хямд байвал энийг хэрэглэн шүү дээ. А тэр Starlink бол нэг боломжийг олгож байгаа хгүй юу? Хасдагдсан сум суурин газар тэр хилийн бомб дээр малчны өвөлжөө аваржаан дээр интернетээ шууд хүлээж авах болцол иргэдэд олдчихжээ шүү дээ. Энэ чинь л өөрөө тийм технологийн дэвшил. Тэрнээс биш одоо малчны өвөлжөө аваржааруу бид нэр шилэн кабелээр интернет оруулах болцоо бас төдийлөн байхгүй. Манай телевизэд сэтгүүлчөөс Эрдэнэ болгон бол ерөөсөө тэр өдөр нь за манай нэг тоглоом тоглодог болтой хөөгч юм аа миний мэдлэл тэр талар хомс болохоор эднэрч та алалцж энэ даа шүү дээ эд тоглож энэ даа гэд тавьсан байсан. Тэгэнгүү тэрийг хүмүүс аваад хөөе хаана яаж явж гэн яг ажиллаж эхэлж байгаа хүмүүс туршлага хуваалцаарэ гэд өөрөөр хэлэх юм бол бидний амьдрал бас нэг юм их соргаг хүлээж авчихын л да. Тэгэхээр тэр хөдөлгөөнт нь бас арай жоохон үнэтэй байна да тийм ээ. Тэгээ яг тэр бол тэр компани өөрөө нөө арилжааны компани учраас сонголтуудыг өгч байна шүү дээ тий. Гэхдээ өөрөөний яриндаа бол манайд бол бас ч гэж тий манай дээр бол яг үйлчлэгээний үнийн өссөн дээр 20% хямдруулсан. Аа. Тий.
тийм байгаа. Юу Азийн дөрөвдөг орн л тоо. Тэгэхдээ цаашдаа яг ийм нам орбитын хиймэл дагуулын үйлчлэг эрхэлж байгаа. Яг Starlink шиг төхөөрөмж зардаг одоо сансраас харилцаа холбооны үр дэмжийн нэмэгдүүлдэг компаниуд орж ирэхээр дахиад үнийн өрсөлдөөн бий болж шүү дээ. Жишээ нь OneWeb гээд компани Монголд орж ирэх болцоотой. Ороод ирэхэд энэ чинь бас зах зээл юм чи өрсөлдөөл явна. Өрсөлдөөн бол үнийг хямдруул. Тэр бол бааргүй. Гэхдээ манад бол 20% хямдруулсан. А бид нар бол дахин одоо хилцээр хийж байгаа. Энэ юу вэ гэхээр манай аслагдсан сургууль цэцэрлэгүүдээр бас үнэн дээр зөвхөн төвшин хямдруулах асуудлаар бол бас ярилцээ өрнөд явж гээд. Тэгээ эн чинь бол нэлээ олон сад бэрхшээл үүс туулсан шүү дээ. Харилцаа холбооны хуулинд одоо ерөнхий сайд Elon Musk-тай ярьсан түүний дараа төсөв дагуулж өөрчлөлт оруулад энэ зөвшөөрлийг олгосон. Тэгээ нэг зүйлийг бодох хэвээр нь юу вэ гэхээр үнэхээр энэ зөвшөөрөл авчиж байгаа нь манай иргэцийн орчинд ороод ирж байгаа энэ байгууллага. Тэгэхээр нөө зохицуулах ороо гэдэг байгууллага өөрөө тусгай зөвшөөрөл өгөөд эхлэхээр аль аль талд нь ирхүүрэг үүсчихэж байгаа. Нөгөөний цахим орчинд хүний эрхийг хамгаалах гэмтэргээ сурчлан сэргийлэхтэй бүх асуудал төр тухайн байгууллага үүрэг хүлээж байгаа. Тэрээс Монгол татвараа төлнө. Тэгээ энэ бол одоо бас том дэвшин шүү дээ. Дэлхийн том компани Монголд үйл ажиллагаа явуулаад татвараа төлнө гэдэг бол. Та тэр мобайл хурлын тухай дурсчлаа. Саяхан бас Барселонд том хурл болцлоо л да. Тэгэд яг харилцаа холбоотой асуудал гэхэлэр одоо манай чинь 5 оператор байгаа юу те. Тэгэ одоо ер нь яаж цаашаа явах энэ хөгжил ер нь юу юм бэ? Ийм 5 оператор ажилтдаг энэ цөөхөн хүн амд гайл нэг шүүмж байдаг энэ дэр тань бодлоо. Ер нь харилцаа холбооны салбарт өрсөлдөөн бий болох тусмаа хэрэглэгч нарт л ээлтэй. Ер нь иргэд хоцжох хэвээр шүү дээ. Хэрэглэгч хоцжох хэвээр. Тийм ч учраас манай энэ харилцаа холбооны салбар бол өөрөө их онцлогтой салбар. Дэд бүтцэд хөрөнгө оруулдаг. Тий. Тэгэхээр манай одоо энэ операторууд одоо манай энэ уугуу операторууд бол маш их хэмжээний хөрөнгө оруулалтыг энэ улс орондоо хийсэн. Одоо бүх нийтийн үүргийн сан гэдэг нэг татварын дараах ашигын нэг 3% төвлөрүүлдэг хамгийн нэг нийгмийн хариуцлагатай сан бүх нийтийн үйлчлэгээний үүргийн сан гэсэн сан байна шүү дээ. Энэ сан өнөөдөр сая сүүлийн судалгаа бараг 39 тэрбум төгрөгийг өөрсдийнхөө одоо нийгмийн хариуцлагын хүрээнд энэ улс оронд энэ аслагдсан суманд багнд шилэн кабель интернет орулсан баа шүү дээ. 1488 багийг шилэн кабель интернетээр холбочоод байна шүү дээ. Улсад одоо 151 хэн баг л огцолжээгүй байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол манай энэ хувийн операторуудын маань одоо үр дүн ажлыг. Дээрээс нь манай энэ салбар чинь 1.8 их ноёдын борлуулалт хийж шилжилт. Энэ чинь аюу тум салбар болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ салбарынхандаа бол би одоо маш их талархдаг. Тэгэхээр энэ хүм энэ операторууд байж ийж энэ дид үтцэд маш их хөрөнгө оруулж ирсэн. Тэгэхээр нэг талаасаа бид нар бас дотоодын зах зээлийг хамгаалах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр нөө Starlink тийм шууд өрсөлдөгч биш байхгүй. Үний хувьд ч өрсөлдөхөд хэцүү. Сум зөөрөн газар бол нөгөө л одоо шилэн кабелийн интернетээ хэрэглээд явах нь дамжиггүй. А тэгэхээр нөгөө зах зээлийн хувьд зорилт нь бол өөр байхгүй. А тэгэхэд харин одоо сая тэр Mobile World Congress-ийн үеэр бүх операторууд суугаад нэг зүйл рүү ярьж байгаа. Нэг хэсэгтээ бол бид нэр ингээ хоорондоо өрсөлдөгч гэж бид нар өөрсдөө харж ярьж явжээ. Одоо ингээд одоо юм сансраас харилцаа холбооны одоо үр дэмжийг бий болох бодлого яваад эхлэхээр одоо бид хоорондоо өрсөлдөгч биш юм байна. Бид нэгдэж ажиллах хэрэгтэй байна гэдэг дэлхийн том оператор хүртэл нэгдэж байгаа. Тэгэхээр одоо сая гэхэд одоо Mobicom корпорац ихтэл тэр толгой KDDI гэдэг компани нь яг энэ Starlink-ийн төхөөрөмжийн борлуулалтыг нь Монголд хариуцгаар хэлцээр хийгдэж явж байгаа гэдэг мэдээллийг өгж байгаа жишээ нь. Тэгэхээр ер нь бол энэ технологиг Монголд улсад нутгшуулах ажлыг бол манай энэ операторууд өөрсдөө л хийнэ. Тийм учраас бол цаашдаа энэ нэг өрсөлдөөн гэхээс илүүтэйгээр технологийн цаг үетэйг өрсөлдөөл явуулах хэрэглэх шаардлагатай юм байна шүү дээ. Тийм хэрэглэх шаардлагатай үгээр ярих юм бол тийм ээ. Тийм. Ойлголоо. Сансрын холбоо харилцаа гэснээс сая өнөө өглөө чинь өглөөний 5 цагт гэчихв. Ондоогийн хэмэл дагуул хөрлөө гэж мэдээлдэг хүмүүс ширилж байна. Уг энэ манай засгийн газар чинь хэмэл дагуулаа хөрнгө гэдээ нэлээд хэдэн жил ярьсан. Энэ яг хаана юм дээр очиад. Сансрыг энхийн зориултаар ашиглах нүүбэс гаргасан бараг 5 гэрээний дөрөвт нь Монгол ус нэгдсэн. Тэгээ олон улсын цахилгаан холбооны байгууллага гэж нэ IT-юу гэж байгууллагад бид нар өөрсдийнхөө тэр сансардах байршлыг баталгаажуулсаар өнөөдрийг хүрсэн. Нөөч одоо слот гэж ярьдаг тэр сансарт нэг бидний байршил байна шүү дээ. Энэ байршлыг бид ашиглах гад л одоо өнөөдрийг хүртэл дуншлаа. Тэгээд дуншсан шалтгаан одоо тэгэл
жишээ нь хэдхэн жилийн өмнө энтгэхтэй хийнэ гэдэг нэг хэсэг үзлээ. Хятадаас ч их саналуу тавила, Оросоос ч их санал яригдчих юм шиг байгаа. Тэгвэл бид нар ч юм бол энэ сансрын ихэнх зөрүүлтээр ашиглахад бол бүх улс орнтой их сайхан тэгш харилцаж ирсэн. Одоо Оростой ч исэн Роскосмоста те бид нар найрсаг сага ажиллагаатай, хамтын ажиллагаатай. Одоо ч исэн одоо судалгаан дээр хамтраад ажиллаж байна. Хятадаас ч гэсэн тандын судалгааны олон хэмэл дагуул өөрөх ажил дээр ч гэсэн өнөөдөр гэхдээ нэг Great Wall гээл компани шинжилх ухааны тандын судалгаан дээр одоо тусламжаар хийж өгнө гэл энэ шинжилх ухааных. Тэгэхээр бид ялах ёстой нь юу гэхээр харилцан холбооны буюу яг энэ гар утасны интернетийн холбооны чиглэлийн хэмэл дагуулыг тусдаа. А зөв тандын судалгааны буюу хөдөө аж ахуйн салбарт, уулуурхай салбарт, байгаль орчны салбарт хэрэгэлдэг тандын судалгааны наривчлсан зураг аваа түүнийг нь хэрэгэлдэх нь бас нэг тусдаа. А үндэсний хэмэл дагуултаа байх ёстой юу гэдэг асуултыг бол одоо асуух нь илүү цаагад үл шаардлагатай. Манай шиг ийм хоёр том үршийн дунд орчдог. Далаад гарцгүй оронд бол би даас ийм хэмэл дагуултаа байх шаардлагатай. Үүнийг бол одоо хоёр хуршийн зүгээс ч хийсэн энэ бол таны асуудал, дотоодын асуудал учраас тий татгалзах зүйлгүй гэдгийг хэлэн зөвшөөрдөг. Дэлхийн барууны орнууд ч гэсэн. Тэгээд Монгол улсын ерөнхийлөгчийн за одоо ухнагийн хөрсөхийн ерөнхийлөгчийн өөрийн санаачлагаар Францын ерөнхийлж Монгол улсад айлчилсан үеэр юм санал тавьсан. Монгол улсыг нэг үндэсний хэмэл дагуултаа болох дээр дэмжлэг үзүүлээч гэж. Тэгээд үндэсний аюулгүй зөвлөл дээр ярьжгаад Францын ерөнхийлөгчийн одоо тэр уулзалтын үеэр яригдсан асуудал бас ажиллах болсон. Монгол улсын ерөнхийлөгч Францад айлчилсан. Энэ үеэр макро ерөнхийлөгчийн зүгээс бол үүнийг бас их таатай хүлээж аваад Талас Алиана гэж одоо Францын засгийн газрын оролцоотой 20% нь Италийн оролцоотой бусад хувьцаанд нээлттэй байдаг юм нээлттэй компани байдаг. Энэ компани бол дэлхийн бараг 30 гаруй орнд хэмэлт дагуул бүтээсэн туршлагатай. Тэгээ яг нөгөө сансрын орон зайд бүсчилжийн хувьд бол нөгөө Францад манайх нь бүсчил тамардаг. Ингээд Францыг сонгох нь бол аль аль талаас цохимжтой юм байна гэж үзээд санамжийн бичиг байгуулсан юм. За үүнээс хойш инженер техникийн ажилтнууд манад одоо баг нэлээд идэд удаа ажиллаа. Тэгээ техникийн нөхцөлүүдээ бол бүрэн тохирт дууссан. 3-р сарын 1-ний өдөр эх орончдын баярын өдрөөр Францын сангийн амны зүгээс санхүүжилтийн саналаа эцэлж манай улсад илгээс. Одоо үндэсний аюулгүй зөвлөлд танилцуулахар бэлтгэж байна. А ингээд бид нар үндэсний хэмэлт дагуултаа болох ажил бол ерөнхийдөө гараанаас гарч ирэх гэсэн үг. Удтал үндэсний эцэг гараанаас гарч ирнэ гэж хэлдэг. Одоо бол танд жишээ хэлэхэд манай одоо Дидиш гээд нөгөө антитэй хөдөө орнуудад үздэг Монсат гээл одоо гэр хороолдож байна хөдөө орнуудад бас эн чин бол дандаа гадны хэмэлт дагуул төлбөр төлдөг. Жилд 12 сая доллар байна төлдөг юм байлээ шүү дээ. Ер нь юм тооцоо статистик харахаар. Тэгэхээр хэрэв үндэсний хэмэлт дагуултаа болчих юм бол дотооддоо төлөх нөхцөл бүрдэнэ. Хоёрт бол үндэсний хэмэлт дагуул чинь манай дотоодын харилцаа холбооны үр дэмжийг бий болгох зорилготой учраас Чингис гээд энэ байршил дээр хэмэлт дагуул хөөргүүл 15-аас 20 жилийн хугацаанд ер нь улс их орныхоо өнцөг бол өмбөрт холбоо харилцаа интернетийн хувьд хамаарлалгүйгээр оршин тогтнох болцоо бий болж байна гэсэн үг. Тэгэхээр дахиад нөгөө шилэн кабелаар интернет оруулаад явах зовлонгоос бол салнаа. Тэгэхгүй бол одоо бид нар чинь малчныгаа өвлжээ хаваржаа намаржаанд аваачиж тэр шилэн кабелийн интернет оруулна гэх юм бол тээ хөрөнгө оруулалт бол маш их байгаа учраас хамгийн зөв шийдэл нь бол энэ айл гэж ойлгож байгаа. Сая таны яриаг сонсож байхад бол за Францын хамгийн гол том жишээг хэлчихлээ. Ингээл сүүлийн үеийн мэдээнүүдийг би харлаа л да. Эрүүл мэндийн цахимшилдэлтэд нүгтэй хамтран Японы мэрэгчлэнүүд кибер аюулгүй байдлын сургалт зохион байгуулдаг гэж ингэдэг байхгүй. Ер нь бид нар өөрсдөө боловсон хүчний хувьд одоо үнэхээр цоо шин одоо тэртээ дэргүй бид нар нэг тийм өөр соёл иргэншил рүү орж байгаа улсын хувьд бол энэ бүгдэн жишээ нэг байгаа. Тэгэхдээ одоо бид нар дандаа ийм аль нэгэн улстай хамтрах гэдэг бидний өнөөдрийн боловсон хүчин энэ тал дээр ямар байгаа гэж тав. За өнөөдөр бол их сайхан бахархалтай үйл явдал тохиолсон. Анх олон улсын цахилгаан холбооны байгууллага дээр тийм цахилгаан холбооны байгууллага дээр ийм хүсэлт илэрхийлээч ээ бид нар хиймэл дагуул хөргийё гэд тэр ундаа спейсийг хандахгүй юу. Тэгэхэд бид бол мэдээж төр дэмжих ёстой гэд
одоо бодлогоор дэмжнэ тийм мэдээж одоо Монгол улсын нэр төр хөөргөө юм бидээ гээд тэгэхэд тэр ондоо Space Company залуучууд дотор бол одоо хоёр эрдэмтэн багш бол хуучин шүтист багшлж ийсэн тухайд нөө Мазалын хэмэлт дагуулыг хөөрөх гээд Японы нэр төр хөөрөж ийсэн залуучууд ондоо Space-ийн хөрөнгө оруулалт хийгээд одоо арилжааны нэг юм хоёр CubeSat гэж нэрлэдэг юм хэмэлт дагуул хөөрөж ийн л та SpaceX-ийн буужинд хийгээд энэ бол танцсан судалгааны хэмэлт дагуул юмсын интернет гэж ярьдаг одоо бусад салбарт ашиглах боломжтой одоо мэдээллийг боловсруулах одоо маш ашигтай юм хэмэлт дагуул хөөрөх нь Монгол хүний оюун ухаанаар бүтэж штэ Монгол хүн тэгэхээр тэнд бол бас манай залуучуудын оюун санаа мэдлэг боловсруулалтын хувьд агсан түвшинд гарснаа дэлхийд ингээд зарлаж байгаа хгүй тэгэхээр манай технологийн салбарт бол одоо би жишээ хэдэн жишээ авахд одоо сая MWC-гээр Кыргызстан гэхэд тэр CallPro компани хөрөнгө оруулалт татлаа. Fibo Cloud гэдэг компани Казахстаны шилдэг стартап боллоо. Тэгм хид хидэн листед нөө нээлттэй компаниуд төрлөө Монголоос. Тэгээ энэ залуучууд надаас юу хүсдэг вэ гэхээр төр бол нэг биднийг бодлогоор дэмжинэ гэдэг хасаа илүүтэйгээр те манай салбар тийм гоё зах зээлийн өрсөлдөөнийг бий болгоорой. Дээрэс нь яг бидний шин технологиуд өөрөө тийм шалгарцсан, туршигдсан гэхээс илүүтэйгээр бид нар бол дэлхийдээ ингэ зэрэгцэж явж байгаа. Тэгэхээр нөгөө sandbox гэж нэрлэдэг та мэднэ одоо нөгөө финтекийн зах зээл гээл одоо нөгөө бүх төрлийн нөгөө санхүүгийн үйлчилгээнүүд байна шүү дээ. Онлайнаар зээл тусламж авдаг ийм олон аппликейшнгууд, програм хангамжууд нэвтрээд бас өнгөрсөн хугацаанд банк санхүү салбар сайн цахимжлаа. Үүний хамгийн сайн олдны юу байсан бэ гэхээр энэ sandbox буюу sandbox-ийн орчинд үйл ажиллагаа явуух нь шин технологи гарч ирээд тэр орчинд үйл ажиллагаагаа явуулах хугацаанд нь зарим дүрм журмаас чөлөөлөгддөг. Зарим дүрм журм стандарт шаардлагуудыг хангахгүй байсан ч одоо тэр тухайн хугацаанд нь sandbox-ос гарах хүртлээ одоо тэр үйл ажиллагаа нь явагддаг. Тэгэхээр энэ sandbox-ийн орчинг хиймэл оюун ухаан дээр ямар нэгэн шин технологи нэвтрүүлж ивэл их хөвгөлтөл дээр янз бүрийн шин технологи нэвтрүүлж ивэл сансрын одоо технологийг шин үйлчлэгийг нэвтрүүлж ивэл sandbox дээр үйл ажиллагаа явуулахыг ч нэгэд өгч л гэдэг хэвгүй. Тэгэхээр өнөөдөр би яг яамн дээрээ суугаад манай залуучуудын манай одоо салбарынхны манай салбарын одоо залуучууд оролцсон манай яамны одоо өнгөрсөн бараг бүтэн жилийн хугацаанд ажилласан мэдээлэл технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төслийнхөө үзлөө баримтлал танилцуулах хуулийн төсөл дээр одоо зураад одоо хууль зүйн ам сангийн ам руу илгээлээ. Энэ бол юу вэ гэхээр одоо ондоогийнхан шиг ийм залуучууд маш олон салбарын одоо манай салбарын шилдэгүүдийн шин технологийн санал ороод ирэхэд sandbox-ийн орчинд үйл ажиллагаа явуулаад үнэхээр амжилтанд хүрэх чадах юм бол дараагийн шатанд гарах болцоог бүрдүүлэх ийм нэг туршилтаа хийх болцоо та их зүү орчин бүрдүүлье гэдгийг одоо нээж өгөхөөр ажиллаа гараанаас гарсан. За 2-3 чудаа юм гараанаас гарсан гэж хэлдэг. Юмнууд ер нь бид нар угасаал тий эхлэл рүүгээ ор аливаа ажлыг эхлэн гэдэг нь тэрний амжилтын 50% гэдэг шиг тийм ээ. За одоо хойлоо жоохон газартнаа. За. Яагаад газардах гэж юм гэхдээ зэрэг таны олон нэвтрүүлгийг үзэж хахад энэ цахим засаглал энэ нэг цахимаар үйлчлэгээ авах энтергээл их юм аа тайлбарлаж ин л да. Үнэхээр бидний амьдралд маш их хөнгөлт гарч байна. Тэгвэл цахим баримтчгийг одоо газардна гэдэг нь очих. Одоо хоёул энгийн юм ярих. Тэгэхээр цахим баримтчгийг цаашын баримтчгтэй адилхан үнэлж тэр хөлийн зөвшөөрөх асуудал гэдэг бидний энийг ингээл нэлээд олон нэвтрүүлгээр ярих чи харлаа. Энд тийм нэг сэтгэлгээний хоцрогдол байгаад байна. Ер нь цахимжилт гэдэг бол өөр нэг хувьсгалын шин чанартай зүйл юм байна. Маш их сорилтыг авч байна. Ямар сонин. Яг тэгэхээр маш их юм сорилтыг авч байгаа. Хүний амьдралын тогтцсон хэв маягийг өөрчилнө гэдэг бол энэ бол зөвхөн нэг тийм төрийн хийх ажил биш. Энэ иргэдийн оролцоо, тийм нийгмийн юм соёлын хандлагын том өөрчлөлтийг одоо нэг хэсэг нөө соёлын давталгаа гэдэг өрнүүлдэг шиг 21-р одоо 20-р зуунд Монгол улсад бол нэг бичиг үсгтэй ард хүм болсон гэдэг нүүбэс шагнал хүртэж ирсэн шүү дээ. 21-р зуунд бол бид нар нэг том бичиг үсгтэй ард хүм боллоо гэж нэг юм шагнал хүртэх ёстой байхаа л гэж одоо бид нар ингээд зорихгүй бол та одоо ингээд энгийн жишээнүүдийг бодоод үзээрэй те. Ийм Монгол гэдэг гар утасны аппликейшн байна. Жолооны үнэлэх дотор нь орцсон байна. Иргэний үнэлэх байна. Натратын гэрээнүүд ч орцсон байна. Тэгэл төр дээр ирэхээр нэгхтэй л байна. Жолооны зарим замын цагдаа нар жолооны үнэлхийг нэгсээр л байна. Цаавал цаасаар үсэх гээл. Одоо жишээ нь 200 зөвшөөрөл энэ захин дээр орцсон байна. Компанийнхаа нэрийг шүүгээд онлайнаар хүсэлтээ явуулаад гэрт чинь шууд ангаар ирж байгаа үйлчлэгчнүүд байна.
Гэтэл хүн заавал хэвлж аваад үнд цаазыг ингээд жадлах гад байна. Уг нь код авчих гад идэг тий. Тэгээд нөгөө нэг төрөнж бэлэн биш, иргэнэнч бэлэн биш. Тэгээд ингээд үзээд идэг. Тэгээд цахим үндэстэн болно гээл нэг том том юм яриха одоо божилдоо гээл ингээд шүмжлээд идэг. Энэ бол юу юм ямарч улсад ингээд байдаг л үзэгдэл. Энийг туулгах ёстой. Тэгтээ 2020 оны анх 10 сард энэ e-Mongol application нээгдэж байгаа. 100 үйлчилгээ зөөсөн. Өнөөдөр 1200 төрцсөн. Дэвшил гарж ийн үгүй л гарж байгаа шүү дээ. Тэгэл гар утсан дээр таны та төрийн албан шалгалт өгчсөн учраас таны иргэний үл хэвчэн шалгалаа шүү гэд тань мэдээлэл хэлэн чи соёл шүү дээ. Хуучин ер нь хизээ ер нь төр таны мэдээллийг ашиглаад хэлдэг байсан. Бүр харах байсан шүү дээ. Мэддэггүй байсан. Одоо бол хэлдэг болчиход шүү соёл. Тэгэхээр эн чинь бас нэг талаасаа нэг юм соёлын юм дэвшлүүд өрнөд л байгаа байхгүй. Өнөөдөр малчич гэсэн гар утсаараа төлбөр тооцоогоо хийгээл. Код уншичээл, дансаар шилжүүлчээрээ гэл те. А ийм монголоор аваад үзээрээ гэл ингээл соёлоод нэвтрэхгүй л байна. Оролдоод л байна бид нар. Тэгэхээр бол бидний алсын хараа ямар ч байсан нэг зүг чиг рүү явж гээ. Тэггүй бол одоо та сая нилийн хэд хэдэн нэг сонсголууд явагдлаа. Тэгэл ингээл сонсож явах үү те. Үер усанд бичиг баримт таалдсан аа гэх юм. 3 жилийн одоо те бичиг баримт устсан аа гэх юм. Нэг цахимаар энэ бичиг баримтуудын нэг онцлог нь нөр устдаггүй юм бэл ул мөр. Хизээ хаанаас шилжүүлээ. Одоо сая open data гэж нэг юм сайт байна шүү дээ. Тухайн төрийн бүс байгуулалт хин эзэмшээд хин рүү шилжээд хин удалж авсан. Бүгд ул мөртөгөө гарч ирж. Тэгээ сая 109 хуйлыг өөрчлөв. Их хурл. 109 хуйл гэсэн 109 сар. Хэцүү юм уу энэ гишүүдэд ойлгуулахад? Эн чинь нөгөө нэг дүрм журмын төгжрлээс гарах гэдэг байхгүй. Би тэгэж хэлсэн. Их хурл төр. Дүрм журмын төгжрлээс гарахгүй бол төгжрэл бол гарахгүй байна. Тэгвэл 109 хуйланд өөрчлөлт өргөдөл гомдлын хуйлан дээр бичгээр заавал төрлөө хандна гэж бичсэн байхад чинь төрийн албаа хаагч өөрөө бичгээр нэхэх нь хуйлаа хэрэгжилж байгаа үнэ зөв шүү дээ. Хуйлаар нь нээж өгс тоо гэд. Тэгээ ингээд жишээ нь цахим цаасан баримтч зүрвэл цаасанг нь барина гэж хуйлчилсан юм чинь цахимаар бичгийн солилцож байгаа ч гэсэн цаасаар хэвлий сейфэнд татгалж байгаа. Гэхдээ наач нэг юм байгаа. Энэ нөгөө кибер аюулгүй байдал гэдэг юмтай бүр яалц. Цахимаар одоо энэ айхтар хөөхтүүч юм бол юуг л юу хийгээд үзүүлчихэж шээ. Тэрийг ер нь тэр хэр хангагдаж байна. Одоо 30 жил манайх чинь кибер аюулгүй байдлын хууль байгаагүй шүү дээ. Тэгээд инновац цахим бодлогын байнгын орооны дараагаар ажиллаж байгаа тийм хуйлуудыг ахалсан. Тэгээд Монгол Улсын Их Хурлын бас өнгөрсөн энэ парламентийн бас маш том ажил бол би энэ кибер аюулгүй байдлын хуулийг баталсанд орчноо гэж боддог. Тэгээд энэ хуулийг хэрэгжүүлэх шатанд ирсэн. Тэгээд кибер зөвлөл ерөнхий сайд ахалдаг. Монгол Улс анх удаа нөгөө СЭРТ гэж нэрлэж байгаа нэг гэмт хадлага кибер хадлагатай тэмцэх төв байгуулагдсан. Тэгээд энэ төв ажилдаа орсон. Одоо 7 хоног болгон тайл авч байгаа. Кибер хадлагын талаар. Ер нь ямар байх юм нөхцөл? Оо энэ бол одоо ярьж болохгүй хэмжээнд бол байгаа. Энэ бол юу юм гэхээр кибер хадлаг гэдэг чинь нөгөө хувь хүний бас хариуцлахгүй байдлаас болдож гэсэн хадлаг дүрчж байгаа шүү дээ. Ян зүрийн линк дээр дарддаг. Тэгээ хортой кодууд илгээчихээр линклээ дарчдаг, сонирхолтойроо тоглуулгуулла. Тэгээд пассвортаа алдчихдаг. Ийм тохиолдол зөндөө. Тэгээ 3 сарын 12-ны өдөр кибер аюулгүй зөвлөгийг хуралдуулж байгаа. Тэгээ ер нь ковидын үед ялангуяа бид нар чинь эрүүл мэндийн салбар дээр бол энэ кибер халдлага бол их өгцсөн юм билээ. Энэ чинь одоо хоёр одоо талаас байна. Тэ янз бүрийн одоо оролдлогуудыг одоо таны хэлдгээр тэр айхтар хүүхдүүд тэ ажилласан байна. Тэгээ одоо нэг юм хүмүүсийн гар дээр янз бүрийн үнэн бодол мэддэхгүй мэдээллүүд байдаг. Тэгэл одоо хүний хувийн үнийн мэдээллийг сардаг үрдэг ийм сонсогдол байдаг. Тийм учраас энэ дэр шалгалт явуулсан. Тэгээ одоо 12-нд танилцаад ерөнхийдөө нэг ийм хуулийн байгууллагуудад хамтарсан энэ кибер халдлага дээр нэг ийм нэгдсэн шалгалт хийх гээд байна. Аа тэгэхгүй бол одоо технологигоо орж ирээд тийм халдлагуудыг бүртгээд ийм нөхцөлэл байна гэдэг дүгнэдэг. Тэгээ одоо энэ дэр бол яг нэг л анхаарч өгөхгүй бол маш одоо тийм төвхтэй байдалд бол цаашдаа орохоор шинжтэй болчлоо. Ер нь 30 жилийн дараа л анх л одоо кибер халдлагыг ярьж эхэллээ шүү дээ Монгол Улс. Тэгээ одоо бол ярихгүй бол хизээ ярих уу? Тэгэхээр нөгөө хамгийн чухал асуудал чинь энэ ер нь цаашдаа кибер орчинд л одоо дайнд тулаан өргөхөр болж шүү дээ. Ер нь бол тийм. Тийм. Тэг чинь. Өнөөдөр бодит тань чинь баг тэрүүгээр явж шүү дээ, тийм ээ.
Тэгэхээр нэг ийм асуулт байна. Энэ хүмүүс өөрсдөө тэрэнд сурсан байх. Сайн мэрэгжилтэн, сайн засаг төрийн байгууллагууд байх нь мэдээж хэрэг. Угаасаа бид нар ч одоо өөрсдийнхөө хүүхдүүдийг хүртэл их бахархангүй энэ ч баг гар утастай төрдсөн тэр жижигхэн өчиг хуруугаараа ингээд юм ингээд ингээд 2-3 сартаа хөвгтэй яриад байгаа боловч бидний нөгөө нийт одоо би өөрийгөө ярих юм бол имейл аваад имейлэр ирсэн материалаа утсан дээрээ яагаад редакторлах хэмжээнээс цаашгүй. Тэгэхээр энэ юу ямар төвшөнд байна гэж хэлэх үү? Интернет хэрэглэгчид бид нар бол их мундаг гэж ярьж байгаа. Монгол хүн болгон тедэн утас барьдаг, тэгдэг гэж яриа л байна. Цахим ур чадварын аянг одоо өрнүүлж л байна. Сая Цахим аймаг гээд улсын төсөв суулгачаад 30 компьютер автсан, 40 сканер автсан тохиолдлууд зөндөл байсан юм билээ. Улсын төсвүүдээс. Тэгээ тэрийг юу хийсэн бэ гэхээр Цахим аймаг хөтөлбөр хэрэгжүүлсэн юм аа. Тэгээ 40 компьютер авсан юм аа гэд. Тэгээ нөгөө Цахим аймаг гэж юу вэ гэдэг ойлгоогүй. Тийм учраас салбарын ам байгуулагдсан учраас Цахим аймаг гэдэг нэг юм бодлогын зөвлөмжтэй байх хэрэгтэй гэд. Нилээдгүй баг ажиллаад хугацаанд ажиллаад Цахим аймаг бодлогын зөвлөмж гаргасан. Энэ зөвлөмжийн дагуу Цахим аймаг гэдэг хөтөлбөр хэрэгжнэ гэд. Энэ зөвлөмжийн дагуу орон дээр сургалт хийсэн. Бэлэн байдлын үнэлгээ хийгээд энэ бэлэн байдал дээр суурлаа. Сая энэ оны улсын төсөв дээр цахимжилтыг дэмжих чиглэлээр аймагуудад тодорхой асуултыг цахимжуулах үнэлгээ хийхээр ямар гарах юм? А үнэлгээг бүр байр ингээ бүх аймагуудыг байрлуулад тухайн аймаг дээр тохирсон зөвлөгөөнүүдийг тавьсан байна. Тухайн аймаг бэлэн байна уу эсэх дээр. Тэгээд энэ бэлэн байдлын үнэлгээнд дээр суурлаад одоо 3 дугаар сарын 15-наас ахуулаад манай яамнаа одоо зүгээс манай дид сайдэр ахлуусан баг 21 аймаг бүтэн цахимжилтийн үнэлгээнд дээр яг ажлуудыг хэрэгжүүлээд явах гэж байна. Нэгсэндээ бол төрийн бүх үйлчилгээнүүдийг цахимжуулах ажлуудыг зохион байгуулна. Ер нь үйлчилгээ цахимжаад хүнээс хамаарлаггүй болоод эхлэхээр л авилга бүрд юм байна л да. Ил тод болоод эхлэхээр л авилга бүрд юм. Угаасаа бид нар ч одоо та өтөр ингээд уцаа тавьчихсан байна да. Хаана хаана байгаа гэмээн энд хэн нэгэн хүсэж ивэл мэдгэл байхгүй тийм ээ. Тэгэхээр бидний амьдрал ил тод талин дотор юу лээ аквариум дотор амьдарч байгаа юм шиг болж байгаа болж ижил тэр бусад муу үр дагавар. Гэхдээ би энэ дэр нэг бас нэг асуулт байна. Им Монголи академи гэд байгууллаа сургалт хийгээд байна шүү дээ. За энэ мэдээж хэрэг. Гэхдээ энийг хувийн хвшлүүдээр хийлгүүл яадан болгосон нэг тийм бодол төрж байгаа. Сая би салбарын сайдэр томлогдсны дараа төр хувьтай өрсөлдөхгүй гээд 32 янзын системийг төр цааш хийхгүй гэдэг Засгийн газрын шийдвэр гаргаулсан. Тэгээ ер нь бол өөр төр өөр систем хөгжүүлдэг бол юм байж болохгүй үзэгдэл. Жишээ нь ингээд нэг түүц машин гэдэг ингээд киоскуд байдаг. Тэр киоскуудыг чинь банкуд хийчихсэн шүү дээ. Тэгээ Unitel ч хийчихсэн шүү дээ. Mobicom ч хийчихдэг. Тэгээ оператор хийчихдэг. Яагаад төр заавал түүнийг хийх ёстой юм? Тэр нэг хорыг нь солидог нэг хүн ажилд авах ёстой юм би. Ямар шаардлага байхгүй тий? Тэгэхээр цаашдаа бол төр яг бодлогоо боловсруулах явах хэрэгтэй гэдэг. Ингээ хууль эрхцээ орчноо харсан чинь төр програм хангамжийн удалтаа авалт зарлахаар нөх их кодын заавал төр эзэмших хэрэгтэй. Гэл тий нэг юм хуулиудад. Тэг хувийн шилдэг баг. За ингээд энэ ажлыг чи бид хийгээд өгөө. Та нар тий зүгээр бодлогоо гаргаад магадгүй бид нар ашигаас нь 15% төрдөө төвлөрүүлээ бүр гэдэг саналуу тавьдаг. Тэг хуулиа харахаар болдгоо. Тэгээ саяны сая хэлсэн мэдээлэл технологи үйлдвэрлэлийг дэмжих хуулийн дээр энэ асуудлуудыг хөлчөж өгч байгаа. Одоо энэ мэдээлэл технологи үндэсний парк гэдэг байгаа нь байгууллагыг ерөөсөө л юм хувийн хвшлийн төр хувийн хвшлийн төлөвшлийг хэрэгжүүлдэг байгууллага болохоор ерөөсөө төр цаашдаа юм систем хөгжүүлэх байлол. Ерөөсөө бодлого боловсруулаад хувийн хвшлэр хийлэгдэх систем рүү шилжих гээд хуулийг нь нээж өгөхөөр энэ IT-гийнхаа хуулинд оруулж өгсөн. А тэгээ ер нь бол манай салбарын байгууллагаас хойш бол анда худалдаа авалтуудыг зарлж байна. Тэгээд цаашдаа бол бид нар систем хөгжүүлэхгүй гэдэг энэ бодлого дээр хатуу зогсноо. Тэгжиж л хувийн хвшлээсээ сайн эдэн компани төрүүлэхдээ төр оролцохгүй бол төр өнөөдөр том худалдаа авч байсаар л байгаа шүү дээ. Тий. Тэгээд нөгөө MindGoly гэдэг нэг систем хөгжүүлэлт гаргацсан. Та сайт руу орж үзвэл MindGoly гэдэг нөгөө MindGoly гэдэг нөгөө уулуурхад шилжсэн Монгол гэж ингээл тренд гарсан шиг Mind-ингаас Mind руу буюу уул урхагаас оюун санаа руу чиглэсэн он жилүүдийг бүтээхийн тулд MindGoly гэсэн 360 програм хангамж бүтээгдэхүүнүүд орчиж програм хангамж ихтэлгүүр гэдэг. Тэгээд ерөөсөө төр битгий одоо тий хувийн хвшлийн хэрэгжүүлээд
туршицсан олд амжилтанд хүрсэн системийг дахиж хөгжүүлэх гээд бодлоод бай. Одоо ерөөсөө бэлэн юм аваад хөгжүүлээд хамтраад ажиллацгаая гээд 360 бүтээгдэхүүн байршицсан байж байгаа. Одоо тэгээд тэндээс нь шууд худалдаа авч болж байна. Гадаад олон улсын арга хэмжээнд оролцох ч гэсэн англи хэл дээр байдаг учраас би тэднийг хараад бас гадныханд их өнгөрдөө. Манай технологийнхан бас ийм мундаг шүү. Та нарыг бас биднийг нэг тийм зүгээр туршлах судлаад явдаг хүмүүс гэж бодохгүй шүү те. Бид нэг хаксын дүрсэн сая нөгөө дэлхийн засгийн газрын дээд хэмжээний уулзалтын дээр панел дээр чинь би бас гараад бахархалтай суулаа штт. 360 бүтээгдэхүүн байл шүү гэдэг. Хэдэн хувийн хвшлэл одоо урдаа барьж л. Одоо нэг бахархалтай суухаас биш. Тийм. Ер нь манай салбарын чинь хувийн өөрө төрөөсөө илүү урдаа хөгжсөн. Тэгээ бид бол сайхан хамтраад явах хэрэгтэй. Төр хувийн төлөвлөлт дээр явах хамгийн либерал салбар бол өөрө харилцаа бол технологийн салбар. Таны өгүүлбэрт нэг юм байна л да. Төр ер нь бол бүхэнд эрхийн нөгөө тэгж явах дуртай гэдэг. Төр гэдэг өөрө хин. Энэ тэгэхээр зарим улс төрчид тийм байх хэрэгтэй гэдэг бодолтой одоо болтол байсаар байна гэсэн үг гээд жоохон ингээд тайлбарчлах болох уу? За одоо ерөнхий сайдын энэ 5 иш ажиллагаа, авилгатаа тэнцэх бодлого, ил тод нээлттэй нийгмийг бүтээх гэдэг санаачлал бол эх мянганы залуучуудад их сайхан гэрэлт ирээдүг суурийн давж өглөө л гэж би боддог. Цаашдаа бол ер нь шилэн ажиллагаа явснаас хойш ил тод нээлттэй байдлыг хангуулах орлого хийснээс хойш төрч бай. Хин нэг улс төрийн эрх мэдэлтэй хүн ч бай, төрд ажиллаж байгаа хүмүүс ч бай нэг тийм нөлөө тавтаха болж эхэлж. Тэгээ ер нь бол цаашдаа энэ улс төрд орох ч байгаа хүмүүс ч гэсэн сонголт хийх баха. Авилгалын хувьд ч ангарсан шүү дээ. Ашиг сонирхлоос их ангид байхгүй бол бизнесээ хийгээд төрийн ажил давхар хийдэг энэ төр ойлголт бол цаашдаа завсраар нь. Тий, байхгүй болж шүү дээ энэ чинь. Тэгэхээр ер нь нэг зүг олдрол руугаа орох гээд энэ улс орон чинь юм том сорилтуудыг даваад. Тэгээ ер нь яг зүгээр ингээд нэг юм магадгүй зарим хүмүүс ингээл нэг олон юм зарладаг л гэн ил болглоо л гэн авилгатаа тэмцэж ийн гэдэг байгаа чинь тий үр дүн мөн ямар байна гэдэг. Яг үндэ 970 мянган мэдээл ил болол энэ болгон ч тодорхой болчихсон. Хуучин ингээл нуудаг хаадаг байсан чинь төрд өөрөө юм нэг соёл бий болоод эхэлж штт. Одоо төрийн албаныхан бол уучлаараа наа чи шилэн дээр тавигдсан. Ерөнхий сайд өөрөө авилгатаа тэмцээгээд байхад та юу ярьнам бэ гэж зоригтой хэлж штт. А улс төрд нөлөө бүхэн хүмүүс нь ч бай тэ одоо хин нэгэн рүү ийм юм яриахаасаа гэж нэрлэгч шүү дээ. Нэхэр нэг хандлагын соёл бас өөрчлөлт бий болж байна уу гэж хараад байгаа юм. За би энэ жижиг хар дэвтэр дээр дэндүү бол асуулт өгсөн байсан байна. Тэгэхдээ нэвтрүүлэхин цаг дуусч байна гэд надад дохиогч чинь. Тэгэхээр ер нь бол энэ талын яриаг ялангуяа таны сая хэлдгэр шинэ мянганы залуучуудад энийг ярьж ойлгуулж ингэж ахт сайшгүй шаардлагатай. Тэгээ та сая түрүү ярьж ахтай зэрэг хиймэл оюуны тухай оюун ухааны тухай би асуултууд бэлдсэн байсан. Гэхдээ хиймэл оюун ухаан бүхнийг орлон ил тод болно гэж ярьж байна. Гэхдээ эх орныхоо төлөө шударга байхыг бол хиймэл оюун ухаан орлохгүй шүү дээ. Тэгэхээр энэний төлөө улс төрийн тавцан дээр одоо идэвхтэй явж байгаа залуу улс төрчийн хувьд энэний төлөө яваасай. Энд бас бүх орноо манлайлж яваарэ гэж хүсээр амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд сайхан үг хэллээ. Тэгээд ийм л оюун ухаан бол хүний эх оронч тэ байхыг бол үзэж орлохгүй. Тэгвэл одоо бидний үеийн залуучууд бол маргаашийн төлөө ажиллах хэвээр, тэ ирээдүйн төлөө ажиллах хэвээр учраас шинэ үеийн технологи соцрохгүйгээр залуучуудыгаа тэр сайхан нийгэмд авчрахын тулд хөтөлгийн тулд одоо хичээх нь бидний бас үүрэг. Тийм учраас ил тод шударга одоо ажиллахын төлөө хичээх болно. За баярлалаа. Цаг үйлчлэл бол нэвтрүүлгүүгээр өндөрлж байна. Анхаарал үзсэн үзэгчдэд баярлалаа. Сайхан амраарай.